Сайн байцгаана уу? Ардын намын 65 засгаа авцруулж яхад Владивостокт байлаа. Ерөнхийлөгч Хөдөлгөөн улсад ерөнхийлөгч маш том гадаад ажилчдынхаа анхныхыг маш амжилттай хийгээд ирсэн. Өмнөний говийн том уурхай 5 7 нүсийг Оросын нутгаар дамжуулан Японд удаан хугацаатай зарах гурван улсын хамтарсан төслийг шийдсэн юм аа. Тэгээ та бүхэн зурагтаа гарсан байх. Дэлхийн лидерүүдтэй зүг анхныхаа давааг давж байх юм. Манай багаас нь арин бол энд сууж байна. Өөр тийш явсан байна. Байх багш юм тий. Тэгээ маш хурдан шуурхай яваад тэгээ ерөнхийдөө та бүхэнд баярлалаа гэж хэлээрэй гэж хэлж явуулсан. Ердөө 2 сарын өмнө болсон сонгуульд маш амжилттай ажилласан. Манай говийн 3 аймаг, Улаанбаатарын 2 дүүрэг, за бусад зочдоор оролцож байгаа бусад аймагуд бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлсэн. Тэгээд одон медаль, төрийн одон медаль бас шагналын арга хэмжээ өнөөдөр орой байгаа. Тэрийг бас хардуулах гэж миний бие хэлсэн. За ердөө жилийн өмнө та бид улсын хурлын сонгуульд ялагдаж тэрэндээ дүгнэлт хийгээд миний бие намын дарга байсан. Тэгээд гишүүдээсээ тасалсан байна гэдэг муу дүн тавьсан. Эрдэнэ дарга бол гишүүдтэйгээ хамгийн их ойрт наалтсан ийм дарга байгаа. Бүх гишүүдээрээ сонгуулсан анхны дарга шүү дээ. Том аймаг, дүүрэг, хороо бүхий шийдвэрээ бид гишүүдээрээ гаргадаг болсон. Энэнийхээ хүчинд энэ жилийн олон сайхан амжилтууд яг гарч байгаа. Ачсан намын гишүүддээ баяр хүргэе. Шинжилгээ улам сайжруулах гүнзгийрүүлээрэй. Улмаар намаа шинжилсээр байгаа 20 онд улсаа шинжлэх ажилдаа буцаж орно. Юу ч хийх байгаа нь засгийн газрыг бол 65 лаач байсан гэсэн аваа ичсэн юм шүү дээ. Бүтэн жил үндсэндээ юу ч хийсэнгүй. Бид бол хийсээр байгаа бас үүссэн тийм нэг түүх байгаа. Тэгээд 20 онд улс орноо шинжлэх хөгжүүлэх ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөр байна. Тэрний 3 жилийнхэн дүн бас тавигдах баг. Тэгээд та бүхэнд эрүүл ажлын амжилт сайн сайхан явсан байё.